Удаа чонын улайтай буданд хангайгаа саналаа. Айхөө буурал өвгдийн өвийг хадгалсан бурхны хишигтэй цэцэрлэг нутаг минь. Архангай аймаг Цэцэрлэг сум 100 жил шинэ жилийн цэнгүүн 2026. 2025 оны 12 дугаар сарын 13-нд 17 цагт Тугтан 2 Event Hall. Дэлгэрэнгүй мэдээллийг 99 14 04 15 83 97 33. Цэнгүүнд урлаг соёлын алдартнууд, өвлийн өвгөн цасан охин, амьд хөгжмийн хамтлаг, бүжигчид, дуучид, уран бүтээлчид оролцоно. Уулзсан бүхэндээ инээд бэлэглэж ирж буй шинэ жилээ урамтай золбоотой угтаарай. Нутгийн зон олон та бүхнийг хэзээ ч мартагдахгүй шинэ жилийн цэнгүүнд урьж байна.